Сайн байцгаана уу? 19 оны 16-аас 20 дугаар тестийг үргэлжлүүлэн тайлбарлая. 16. Хөрөнгө мөгийн анаэроб амьсгалыг илрүүлэх туршилтыг зургаар илэрхийлэв. Хөрөнгө мөөгтэй хуруу шилэнд тос хийсний учир юу вэ гэж. За. Анаэроб амьсгал илрүүлэх туршилт явуулсан юм байна, тийм. Тэгвэл анаэроб гэдэг маань өөрөө хүчил төрөгч ашиглахгүй амьсгал гэсэн үг. Тэгэхээр хүчил төрөгч ашиглахгүй байна гэдэг нь өөрөө биднэрт юу хэлэх гээд байна вэ гэхээр зургийг харах юм бол энд тосыг нэмж өгсөн байна, тийм. Тос нэмж өгснөөрөө агаар болон за хөрөнгө мөг хоёрыг хооронд нь шууд тусгаарлаж байна гэсэн үг. Иймээс агаараас доошогоо хий орох боломж байхгүй болсон гэж ойлгож байна. За одоо тэгвэл сонголтуудаа харъя. A дээр аэроб амьсгал явуулахын тулд гинэ. Уг нь бол бид нар анаэроб амьсгал илрүүлэх туршилт явуулж байгаа. Тийм болохоор A өгдөл бол худлаа. За B өгдлийг харах юм бол нүүрсшлийн хий нэвтрүүлэхгүй тулд гэж байна, тийм. Анаэроб амьсгал явагдаад ферментац буюу ферментийн оролцоотой эсрэлтийн процесс явагддаг. Нүүрсшлийн хийг гаднаас авч ашиглах шаардлага байхгүй учраас B бол худлаа. За C усны уур ялгаруулахгүй тулд. За амьсгалын процессын дүнд усны уур бол энэ тохиолдолд угаасаа ялгарахгүй, тийм болохоор C худлаа. Одоо бидний DU EU гэдэг сонголт үлджээ. За E-г авах юм бол этилийн спирт үүсгэхийн тулд гинэ. Тэгэхээр хөрөнгө мөг дээр спиртэд эсэлтэлт явагдах нь байна. Ингэхдээ анаэроб эсэлтлийн дунд спирт ялгарна. Тэгээд дээрэс нь CO2 ялгардаг. Биднэрт өгөгдсөн зургийг харах юм бол 1-р хуруу шилэнд хөрөнгө мөгөө хийгээд 2-р хуруу шилэнд болохоор хийн бөмбөлгүүд ялгарсан байгааг харуулж байна. Тэгэхээр хийн бөмбөлөг ялгарсан байна гэдэг нь өөрөө энд CO2 ялгарсан байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр туршилтын маань гол зорилго нь юу вэ гэхээр хүчил төрөгч ашиглахгүйгээр амьсгалын процесс буюу анаэроб амьсгалын процесс явагдаад тэгээ явагдсныхын баталгаа нь энд 2-р хуруу шилэнд CO2 ялгарсан байна гэдгийг харуулж байгаа. Тэгэхээр E-г бид нэр сонгох нь тохиромжгүй, харин D-г сонгох нь оновчтой болж өгч байгаа. За тэгээд D-г харах юм бол хүчил төрөгч нэвтрүүлэхгүй тулд гэж байна, тийм. Тэгэхээр анаэроб бол хүчил төрөгч ашиглахгүй гэдэг үндсэн тэр зарчмыг маань баталж байгаа учраас бас энэ туршилттайгаа дүйж байгаа учраас D үнэн болж тарж байгаамаа. За энэ хүү асуулттай холбоотой онлын ойлголтыг хэдүүл авцгаая. За амьсгал маань дотроо 2 төрөл байдаг байна. Энэ нь хүчил төрөгч ашигладаг үүнийг аэроб. Нөгөөх нь болохоор хүчил төрөгч ашиглахгүй энийг анаэроб гэж нэрлэдэг. За аэроб болон анаэроб амьсгалын эхний шат нь гликолиз. Тэгэхээр аль айланд нь гликолизийн процесс явагдана гэсэн үг байна шүү дээ. Өөрөөр хэлбэл глюкозоос C6H12 O6-аас маань 3-ct пируват маань үүснэ гэсэн үг. За өөрөөр пирвиноградын хүчил гэж нэрлэдэг. За ингэж пирвиноградын хүчил үүссэний дараа хэрвээ аэроб амьсгал явагдахын болон аэроб амьсгал маань митохондри дотор O2-ын оролцоотой бүрэн эсэлдээд их хэмжээний ATP ялгаруулдаг. Одоо нэг кифа гэсэн үг, тийм. Өөрөлдвөл энерги гэхээр ялгаруулна гэсэн үг. Тэгэхээр энд хөхөөр дүрсэлцэн байгаа хайрцаг дотор бүхэлдээ аэробийн процессыг харуулж байна гэж ойлгочих болно. Гэтэл ногооноор дүрсэлсэн хэсгийг харах юм бол ферментац буюу анаэроб гэсэн байна, тийм үү? Пирвиноградын хүчил маань цаашаага митохондрид орохгүй угаасаа дутуу эсэлтэлд явна гэсэн үг хана шүү дээ. Тэнгууд хүчил төрөгч ашиглахгүй байх нь хүчил төрөгч ашиглахгүйгээр цаашаага 2 төрөл буюу сүн хүчил үүсгэн нөгөө нэг төрөл нь этанол үүсгэн. За сүн хүчил жишээ гэсэн чинь амтан ороод ирсэн байна, тийм. Тэгэхээр бидний булчин дотор дасгал хөдөлгөөн хийхэд хүчил төрөг дутагдсан нөхцөлд анаэроб амьсгал явагдаад үүний дүнд сүн хүчил үүсдэг байна. Мөн дээрээс нь сүн хүчлийн бактери. За сүн хүчлийн бактери маань анаэроб амьсгалаар амьсгалдаг. Үүний дүнд лактик асид буюу лактат сүний хүчил үүсдэг байна. За нөгөөх нь этанол гэсэн байна, тийм үү? Этанол гингууд yeast гэхээр юм чинь дрож буюу хөрөнгө мөг байхгүй юу? Тэгэхээр дрож маань анаэроб амьсгалаар амьсгалдаг. Түүний амьсгалын дүнд этанол болон CO2 ялгардаг.
Тэгээд CO2 ялгарна гэхээр таад дрожжийг гурил эсвэл мантуу хөөлгөхөд ашигладаг хөөлгөгч гэдгээр мэддэг тий. Тэгэхээр яагаад хөөгөөд байна вэ гэхээр тэнд хий ялгараад нүсвэтэй агаарын зайнууд үүсчээд байгаа учраас CO2 ялгарч байна гэдэг нь тийш нүдэнд харагддаг байна. За харин этанол үүсдэг гэдгийг бид нар яаж мэдэх вэ гэхээр гурилыг эсгээд хит удаан байлгачаар гашуурсан амт орчдог. Тэгэхээр энэ нь этанолыг ялгарсан байна гэдгийг илэрхийлж өгдөг байна. Тэгэхээр хөрөнгө мөг болон ургамалд этанол үүсгдэг анаэроб амьсгал спирт төсөлтөлд явагдана. Бактери болон булчинд, амьтдын булчинд сүүгчл үүсгэх ферментац явагддаг гэж ойлгож болох нь байна. За энэ цайны туршилт маань ерөнхийдөө харагдаж байгаа зү тий. За ингээ 16-гийн зөв хариулт D байлаа. 17. Амьсгалын эргэтэн тогтолцооны гуурсан хоолой бүтцийг зөв илэрхийлсэн хувилбарыг сонгоорой гинэ. За эхлээд хэлүүлээ бүтцийн хэсгүүдээ харчий. 1 дугаартай хэсэг нь хамрын хөндөй. За 2 дугаартай хэсэг нь ерөнхийдөө залхиураар авчий. За 3 дугаартай хэсэг нь мөөрсөн хоолоогоор явах нь байна. Аар дамжуулах зам маань байгаа тий. За 4 дугаартай хэсэг маань уушиг харагдаж байна. 5 дугаартай хэсэг баруун болон зүүн уушиг руу салбарлаад орцсон мааз. Тийм болохоор энэ маань гуурсан товчлоо хоолой. За 6 дугаартай дээр доор нь байгаа энэ булчин харагдаж байгаа. Булчлаг бүтц. Энэ маань өрц байгаа. Тэгэхээр цээжний хөндөй, хэвлийн хөндөй хоёрыг хооронд тусгаарлана. Дараагийнх нь үргэн амьсгалын хөдөлгөөнд оролцдог. За одоо биднээс асуусан зүйл нь гуурсан хоолой бүтцийг зөв илэрхийлсэн хувилбар гэсэн тийм. За өгөгдлүүдээ уншъя. 11-ээс 13 см урттай хагас цариг мөөрсөн эдээс тогтно гэдэг нь мөөрсөн хоолой дээр буюу бидний 3 дугаартай бүтц дээр яригддаг. За гадуураа цусны хялгасан сүцээр хучигдсан цулцангаас тогтно гэдэг нь өөрөө яах нь уушхийг хэлээд байгаа юм болов. Өөрөөр хэлбэл цулцсан буюу альвеол нь уушгийн нэг ч хэсэг болдог шүү дээ тийм болохоор энийг багш дөрвийг тодорхойлсон гэж үзэж байна. За С дээр баруун гуурсан богино бүдүүн зүүн гуурсан урт нарийн мөөрснөөс тогтно. С байх боломжтой. С гэдүүлээ орхичээ. Энд A бол худлаа, B бол худлаа болсон шүү дээ. A худлаа, B худлаа. За D-г харъя. Хөдөлгөөн хийх боломжтой холбоосоор бэлэгдсэн янз бүрийн мөөрснөөс бүтэн гинэ. За энэ бол мэдээж гуурсан хоолой бол биш. Тэгэхээр D-г X-лээ. Яс ба мөөрснөөс тогтсон цусны хялгасан сүцээр баялаг саст бүрхөвчээс бүтэн гинэ. За E бол худлаа. Тэгэхээр гуурсан хоолойд хамгийн одоо цохимжтой нь С өгөгдөл байна. За хэдүүлээ амьсгалын тогтолцоогоо нэг сэргийг харъя. Хамрын хөндөй гэдэг бол яс мөөрснөөс тогтно. Агаарыг шүүх үүрэгтэй. За мөн дээрээс нь чиглэх үүрэгтэй. Тэгээд бүлээцүүлэх үүрэгтэй. Бүлээцүүлэх үүрэгтэй гэдэг нь хамар маань хялгасан суцаар баялаг гэдэг тийм. Тэгэхээр агаарыг бүлээцүүлээд хоолой өвдөхөөс хамгаалах нь байна. За түнхэн дээр болохоор зэрэг агаар дамжуулах замыг холбохоос гадна дууны аппаратын үр гүйцэтгэдэг мөөрснөөс тогтсон хэрэгтэй гэж байна. Одоо өөрсдийнхөө түнхэн дээр ингээд туруугаар дараарай. Одоо дараад нь шүлсээ залгих. Шүлсээ залгих үед түнх дээшилдэг. Тэгэхээр дээшилж байна гэдэг нь өөрөө бидний тэр агаар дамжих хоолойг түнх маань тахлаа мөөрсийг очиж түлхэснээрээ хааж өгдөг. Ингэснээрээ юм идэж уухад, юм залхихад агаарын зам руу янз бүрийн шингэн болон хатуу бодис ингэж орохоос хамгаалж өгдөг байна шүү дээ. За хажуудлын зурган дээр хэдүүлээд харах юм бол мөөрсөн хоолойн дүргэлжилж байна. Энд манай гуурсан хоолойнууд явж байна. Тэгэхээр улам нарийссан энэ хэсгүүд маань бронх буюу гуурсан црууд гэж ойлгож болно. За энд байгаа бүргийн жижиг хэсгүүд маань цулцсангууд байна гэсэн үг байна.
За энэ хүснэгтийг нэг харчвал зүгээр байдаг. Яагаад тэгэхээр ээш дээр бас юм саний ингээд агаар дамжуулах замууд болон цолцсон инээдрийг оруулж өгөөд тэдгээрийг гүлгэр булчин байгаа хэсэг, сормос төвчөр эдис байгаа хэсэг, хундгын эс байгаа хэсгийг асуучдаг. За одоо тэгвэл энийг хэдүүлээ яагаад байгаа, яагаад байхгүй вэ гэдгийг задлаад ярьчих. Цагаан мөгөөрсөн хоолой маань мэдээж мөгөөсгсөн байгаа учраас мөгөөслөг бүтцтэй байна. Тэгээд энэ чинь нөгөө агаарын зам өргөсөх болон нарийсах гэхээр гүлгэр булчин гис мэдээж байж таарна. За агаарын замд агаарыг шүүх үүрэгтэй учраас сормос төвчөр эс болон хундгын эс хоёулаа байдаг. Энэ дээр анхааруулах зүйл нь хундган эс салсыг ялгаруулна, сормос төвчөр эдис нь ялгарсан салсыг гадагшаага ерөнхийдөө бол ингэж намилцах хөдөлгөөнөөр хөөж гарах үүрэгтэй байдаг. За тийм болохоор агаарын замыг цэвэрлэх учраас мөгөөрсөн хоолойд энэ хоёр эс маань хоёулаа байна. За гуурсан хоолойг аваад үзэх юм бол тасалдсан мөгөөрснүүд байдаг. Гүлгэр булчингийн эс бас байх нь шүү дээ. Агаарын зам өргөсөх нарийсахтай холбоотой. За сормос төвчөр эдийн эс байна. Хундган эс бас байж өгнө. Агаарыг шүүж цэвэрлэх үүрэгтэй. За гуурсан цэрэг гэдэг ирэх онгууд илүү нарийсч байгаа тийм. Энд мөгөөс байхгүй. Угаасаа мөгөөс ороод ирэх юм бол энд хийн солилцоо явуулахад төвтэй болоод эхэлчин. Тодорхой хэмжээний гүлгэр булчингийн эсүүд байна. За сормос төвчөр эдийн эс цөөрнө. Тэгээд хундган эс байхгүй. Цолцсон ч гэсэндээ байхгүй тий. Яагаад гэхээр энэ хэсэгт ингээд салс ялгараад ах юм бол манай хий диффузлэгдэх боломжгүй болчих واخгүй. Тийм болохоор хундган эс бол байхгүй. За энэ сормос төсөд болон хундган эсийн үүргийг бол оруулсан слайд байна тий. Тэгэхээр хундган эс гээд байгаа маань эдгээр нөхдүүд өөрөөсөө энэ салсуудыг ялгаруулна. Харин сормос төвчөр эдийн эс маань сормослог бүтэцтэй тэгээ ялгаруулсан салсыг намилцах хөдөлгөөнөөр хөөдөх онцлогтой ахны. За ингээд 17-гийн С өгдөл буюу баруун гурс нь богино бүдүүн, зүүн гурс нь урт нарийн мөгөөснөөс тогтсон байдаг. Ийм онцлогтой. За мөн энэ хараад зүрх ийшээгээ шахаж байрлсан байгаа гэд гуурсан хоолой уушиглуу очих зам нь уртсан гэсэн үг байна ш. Тийм болохоор одоо харьцааны ийм ялгаатай болж өгдөг байна. 18. Сурагчдын амьсгалын тоо дасгал хөдөлгөөний нөлөөгөөр хэрхэн өөрчлөгдөхийг туршилсан туршилтын үр дүн графикаар харуулжээ. Аль сурагчийн амьсгалын тоо хамгийн их өөрчлөгдсөн байна вэ? За хамгийн их өөрчлөгдсөн гингууд хүүхдүүдийн түгээмэл гаргах гэдэг алдаа нь хамгийн өндөр оройгоор авах гэдэг тий. Гэтэл энэ биднээс яг юуг асуугаад байна вэ гэхээр дасгал хөдөлгөөн хийхээс өмнөх үеийг энэ тасархай зураасаар оруулаад өгсөн байна. Дасгал хөдөлгөөн хийсний дараахыг энэ үргэлжилсэн зураасаар өгчихсөн байна. Тэнгууд эхний сурагчийг харах юм бол энэ хүртэлх цай. Хоёр дахь сурагч энэ хүртэлх цай. Гурав дахь сурагч энд байна. Дөрөв дахь сурагч энд байна тий. Тав дахь сурагч энд байна. Тэгэхээр энэ шулуунуудаас хамгийн урт нь буюу амьсгалын тоон хамгийн олон сурагч нь 4 дугаартай сурагч байгаад байгаа. Тэгэхээр асуултаа яг зөв ойлгоод график дээр зөв ажиллаад хариултаа сонгох маань чухал ахны. 19. Тамхины найрлагад агуулгадах никотины хоруу чанарыг илэрхийлсэн хувилбарыг сонгоно гэж. За тамхиг асаангууд ялгарч эд эрэгтэнд очих хүчилтөрөгчийн хэмжээг бууруулагч ам түнэргүй хий гэж юм те. За энэ бол дараагийнх нь төрөл бүрийн бутаг шингэлэгч уусгагч бодис гэхээр ацетоныг маань хэлж өгч байна. За хавдар үүсгэгч олон төрлийн бодис агуулсан шүд хурууг шарлуулж уушийг бохирдуулан гэмтээгч зунгаарлцсан бараан өнгийн бодис. За зунгаарлцсан бараан өнгийн бодис гэхээр тамхины бохийг хэлж ин гэсэн үг. За хүний зүрхний зохилтыг хурдсган даралт ихсгэж хялгасан судсыг нарийсган мэдрэлийн эргэтэн тогтолцоог цочроож донтуулах үүрэгтэй гэхээр бидний нэг онцлог тэр түлхүүр өгнүүдийг таниад тэгээ бодисуудаа эн чинь жишээлх юм бол яах нь никотиныг хэлээд байна гэж. За хортон шавжийн өндөх устгах үйлчилгээтэй бодис. За ингээ ороод ирлээ. За биднээс яг юуг асуусан бэ гэхээр тамхины найрлагад агуулгадах никотины хоруу чанарыг илэрхийлсэн хувилбар гэсэн тийм. Тэгэхээр
сая хэдүүлээ ингээд задлаад ярангууд никотин бол мэдээж хортон шавьчийн өндөр устгахад ашигладаг бодис бол биш. Энэ бол D буюу зөв хариулт маань энэ хүрээлээ. За тус бүртэн задлаад харъя. CO маань O2-оос төрүүлээд цусны улаан эстэй очиод холбогддог. За тийм учраас эд эрхтэнд очих төрөгчийн хэмжээг бууруулдаг байна тийм. За B дээр ацетон түрүү хэдүүлээ ярьсан. C дээр тамхины бох. Тэгэхээр тамхины бох нь хавдар үсэх хэрэгсэлтэй. За энэ дээр жишээлх юм бол энд манай сормууслаг гисүүд байгаа. Тэгтэл энэ тамхитцж байгаа тамхины утаанд өрцөн хэсэг дээр сормуусууд нь гимтсэн байна. Сормуусууд гимтэн гэдэг нь нөгөө салсыг сайн хөөж гаргаж чадахгүй гэсэн үг. Сайн хөөж гаргаж чадахгүй гэдэг нь энд өрөвсөл үүсээ дагдаршаад тэгээд ерөнхийдөө бол цаашлаад амьсгалын замын өвчлөл үүсгэх боломжтой болчихж байна гэсэн үг хаана шүү дээ. Тэгээ мөн дээрсний дараа зунгаарлцсан гэхээр амьсгалын зам дагуу ингээд наалтна гэсэн үг. Тэгээл өрөвсөл цаашлаагаа хавдар болно гэж ойлгож байна. За D дээр никотин донтуулах хүчилгээтэй. За E дээр хортон шавьчилсан дээр за нафталиныг дурдсан байж болох юм. За ингээд хэдүүлээ 11-р ангийн тамхитай холбоотой хүснэгтийг харах юм бол сурагчид ирээдэг тийм иймийн бодисууд энэ толуудын уритан зэрэг нь хавдар үүсгэх эрсдэлтэй гэд ороод ирж байна. За 19-ийн D хүүхдэл байлаа. 20 бөөрийн бүтцийн хэсгүүдийг зөв тохируулсан хувилбарыг сонгоорой. Эхлээд 6 сайтар ажиглыг бөөрийн хөндлөн огтлол агаад байна. За тэгээ хөндлөн огтлоо харах юм бол манай капсул, холцлог давхраг, тархилаг давхраг, за судас. За энэ бас судас агаад байна тий. Вений судас, артерийн судас маань энд орж ирж байгаа шүү гэн. 6 дээр твш орж ирж байна. 7 дээр шээс дамжуулах. Шээсний цорго. За ингээд харах юм бол холцлог давхраг маань 2 дугаараар орж ирж исэн. Тийм болохоор эндээс C-г авах. Азар бусад өгөгдлүүд нь өөр дугаартай байгаа шүү дээ. Тийм болохоор манай зөв хариулт нь C байлаа. За тэгтээ бусдын тааруулаад харчий. Тархилаг давхраа 3 зөв байна. За дараагийнх нь шээс дамжуулах цорго 7 дугаартай тий. За энэ зөв байна. За уг асуулттай холбоотой хэдүүлээ бөөрийн бүтцийн сэргийн саны. За энд юу харагдаж байна вэ гэхээр хүний ялгаруулах эргэтэн тогтолцоо харагдаж байна. За ялгаруулах эргэтэн тогтолцооны бүтцэд бөөр за тэгээд шээс дамжуулах цорго болон давсаг за шээс гадагшлуулах сүв гих зэрэг хэсгүүд ордог байна. За дараагийн хэсэг дээр бөөрийн хөндлөн огтлыг харуулсан байна. Хөндлөн огтлыг харах юм бол дээд талд нь артерийн судас, доод талд нь вений судас харагдаж байна тий. За тэгээд энд манай шээс дамжуулах цорго байна. Энэ бөөрийн твш хэсэг харагдаж байна. За энд жижиг аягууд тэгээд том аяг маань харагдаж байна. За энд гадна талынх нь капсул, дотор талын хэсэг талаараа холцлог давхраа. За энэ пирамидтай хэсэг нь болохоор тархилаг давхраа. Яг ганц ширхэг энэ нөхөр бол бөөрийн пирамид. Пирамид хооронд тэгэхээр энэ хэсэг гэсэн үг шүү дээ. Энэ хэсэг бол бөөрийн баг нь харагдаж байгаа. Хажуу талд нь ялгаруулах эргэтэн тогтолцооны нэгж хэсэг болох нефрон харагдаж байна тий. За нефроны бүтцийг аваад үзэх юм бол түүдгэнцэр энэ судасны бөөгнөрсөн хэсэг гэсэн үг. Түүдгэнцрийн гадуур Бауманы капсул. За тэгээд ойрын тахир сугунцар, генглийн гогцоо, холын тахир сугунцар цуглуулах цорго харагдаж байна. Бөөрийн дээд булчирхай харагдаж тэгээд баруун болон зүүн бөөр байрлаж байгаа байдал нь нэгэн дээр нөгөөх нь харьцангуй доор байрлаж өгдөг байна шүү дээ. За энд хөндлөн огтлын зургийг бол харуулж өгсөн байна. Сая тайлбарлсан болохоор багш энийг алгасчээ. За энэ дээр бөөрийн яг ингээд бодит бөөрийн хөндлөн огтлын зургийг энэ загварчилсан
зурагтай харьцуулаад бүтцийн хэсгүүдийг нэрлэлсэн юм гоё зураг байгаа. Энийг та бүхэн маань бичлэг хавсалж агаад хэсэг болгоод энийг сайхан нэрийг харж арай. За энд нөгөө нэг Монголыг сурвалж оолж чадахгүйсэн болохоор английн олоод оролцсон байгаа. За нефроны бүтэц яаж ч орж ирсэн таньдаг байх нь аюул чухал. Түүтгэнцэр хэсэгт анхдагч шээс үүснэ. За анхдагч шээснээс цаашаага иргэн шимэгдэлт явагдаад ойрын тахирсан үнцэртэй гинглийн гоцод усны шимэгдэл явагдаад холын тахирсан үнцэрт дахиад ингээ нөгөө ус мөсний шимэгдэл явагдаад цуглуулах зоргоор эцсийн шээс маань гээд бүр бэлэн болоод гадагшаага ялгарах ийм процесс явагдав. Тэгэхээр бэлэн болсон шээсийг жижиг аюунууд ингээд нефронуудаасаа цуглуулаад жижиг аюунуудаасаа том аягандаа орж ирээ. Тэрнээсээ цаашаага твшинд орж ирээд твшнээсээ цаашаага шээс дамжуулах цугаар давсгал очно гэсэн үг. За энд бид нар юуг ажиглаж болох вэ гэхээр манай нефрон яаж энэ бөөрөн дээр байрсан байдаг вэ гэдэг нь бол харагдаж байгаа. Энд хоцлог давхраа харагдаж байна. Цайвар шаргал хэсгээр. За энд яафтер хэсгээр тархилах давхраа харагдаж байна тий. Тэгэхээр тархилах давхраа хэсгийг та хэд ингээ анзаарах юм бол гинглийн гогцоо болон цуглуулах цоргууд энд байршиж байгаа. Тэгэхээр тархилах давхраанд усны шимэгдэл эрчимтэй явагдах нь голлоод. За харин холцлог давхраанд түүтгэнцэр болон ойрын холын тахир сугансрууд байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ дээр иргэн шимэгдэлт болон анхдагч шээс үүсэх процессууд маань эрчимтэй явагдана гэдээ ойлгож болно. За бүтцийн хэсгүүдийг багш нь задлаад нэг бүрчлэн оруулсан байна. Дараагийн хэсэг дээр алтлаараа зэрэг шээс үүсэх үйл явцыг оруулсан байна. За энэ дээр багш нь шээс үүсэх үйл явцыг мөнх туяа агшийн тэлэг хичээлээс үзэх юм бол ойлгомжтой байх болно гэд зөвлөмөр байна. Тэгэхээр шээс үүсэх процесс маань хоёр үе шаттай явагдаж байгаа. Эхнийх нь ультрафикац буюу бичил шимэгдэл. За бичил шүүгдлийн үед анхдагч шээс үүсдэг. За дараагийнх нь болохоор зэрэг сонгомл иргэн шимэгдэлтийн процесс байгаа тийм. Тэгэхээр иргэн шимэгдэлтээс цаашаага хоёр дахь шээс буюу эцсийн шээс үүснэ гэсэн үг байна. За одоо тэгвэл яагаад ингээд анхдагч болон хоёр дахьч гээд хоёр ингээд шатараалсан процессор шээс үүсээд байгаа юм бэ гэдгийг хэдүүлээ авч үзье. Түүтгэнцэр дотор анхдагч шээс үүсдэг гэсэн тийм. Тэгэхээр түүтгэнцэр маань 3 давхар ийм одоо бүтцийг дамжаад Бауманы капсул руу манай анхдагч шээс үүсээд орж ирэх хэрэгтэй байхгүй. Тэнгууд энэ 3 давхар бүтцийг юу үүсгээд байна вэ гэхээр хялгасан түүний дараа суур мембраныг давах хэрэгтэй. Тэгээ сүүлд нь подоцит хэсгийг давах хэрэгтэй байдаг. Тэнгууд одоо хялгасан судас маань нүсвэтэй суур мембран маань тодорхой хэмжээний завсар зайтай. Гэхдээ тэр үнгээр жижигхэн молекулууд л орохоос том молекулууд л орж чадахгүй. За тэгээ подоцит хэсэг гэх тэнгууд бас яах нь ийм завсар зайтай байгаад байна шүү дээ. Тэгэхээр энэ завсар зайгаар бага молекултай нэгдлүүд ялгагдаад орно гэсэн үг байна. За тэгэхээр анхдагч шээс үүсэх үед хүсээгүй нөгөө жижиг молекулууд болох амин хүчил ч юм уу эсвэл ионууд маань хялгасан судаснаасаа гараад за тэгээ гадагшаага Бауманы капсул руугаа шүүгдээд ороод ирнэ гэсэн үг байхгүй. Гэтэл тэдгээр нөхдүүдийг бид нэр шууд шээстэйгээ цуг алдаж болохгүй байх нь шүү. Яагаад тэгэхээр эн чинь бидний биед хэрэгтэй шүү дээ, тий. Тэгэхээр бидний биед хэрэгтэй учраас эхний тэр түүтгэнцрээр шүүгдсэн одоо шүүгдээд Бауманы капсулд ороод ирсэн байгаа хэрэгцээтэй хэсгүүдийг буцаагаад авах шаардлагатай болдог. Ийм учраас үнийг иргэн шимэгдэлт гэж нэрлэдэг та. За энд юуг харуулж өгсөн бэ гэхээр цусны сивнгийн найрлага болон түүцгэнцрээс шүүгдсэн шингийн найрлагыг хооронд нь харьцуулсан байгаа байхгүй. Тэгээ харах юм бол уус, амин хүчил, глюкоз, за эрдэс ионууд гэхэр бүгдээрээ яг ингээд хэмжээний доктортой буюу ижилхэн байгаадагаз. Тэгвэл ялгаа нь хаана гарч ирж байгаа вэ гэхээр уураг дээр орж ирж байгаа. Уураг маань маш том молекул учраас нөгөө цусны судсаараа гадагшаага ингэж гарч чадахгүй цусны судас дотроо үлддэг. Тийм болохоор цусны сивнгийн концентрац болон түүтгэнцрийн концентрац хоёр маань хоорондоо юм ялгаатай болж байгаа юм аа. За тэгээ түрүү хэлсэнчлэн эхлээд алдсан байгаа юмнуудаа бид нар буцаагаад авах шаардлагатай болдог гэж хэлсэн тий. Тэгэхээр буцаагаад авна гэдэг чинь нөгөө амин хүчлийн нөгөө ионуудаа эргээд бид нар нойрын тахир сугунцэр болоод гинглийн гогцоо холын тахир сугунцрын тусламжтай шингээгээд авна гэсэн. Энэ дээр багш нь гинглийн гогцооны хэсгийг оруулж өгсөн байна. Тэгвэл гинглийн гогцоо нь энэ хараа энд ингээд уруудах хэсэг орж ирж байгаа байхгүй. Гинглийн гогцооны уруудах хэсэг энд гинглийн гогцооны өсөх хэсэг ороод ирж байгаа. За тэгэнгүүт энд тэгэхээр ойрын тахир сугунцэр байгаа гэсэн үг шүү дээ.
Бидний төсөөллөөр түүтгэнцэрт ингээ шүүгдэлт явууллаа, ойрын тахир сүүнцраар дамжлаа, гинглийн хугацаагаар явлаа, гинглийн өсөх сэхэр явлаа, холын тахинцэр явлаа, төлөвлөлцөөр явлаа тий. Тэгэхээр тэнд явж байгаа процесс яг энэ дарааллаараа байх юм шиг төсөөлөгдөн штэ угаасаа. За гэтэл энд байгаа дарааллаар буюу эхлээд гинглийн хугацааны өсөх хэсэг маань ус үл нэвчүүлдэг. Энэ үнээр зөвхөн ионууд гадагшаа гарсан бааз. Натрийн хлорын ионууд гадагшаа гарсан байна. Тэгвэл энэ ион гадагшаага гарчингууд гадаад орчны концентрац өндөр болно гэсэн үг байхгүй. Гадаад орчны концентрац өндөр болчхоороо өнөө ихээс баруун усны молекул маань гараад явах боломжийг нь олгоно. Тэгэхээр гинглийн хугацааны уруудах хэсэг гадаад орчны концентрац өндөр болсон учраас осмосоор усны молекул гадагшаага гарч яваад эргээд хялгасан судас руугаа орно гэсэн үг байна шүү дээ. Ингэж усны иргэн шимтгэлтийг гинглийн хугацаанд эрчимтэй явуулдаг байна. За тэгээд яг энэ талаар маш ингээд ойлгомжтой зэгцтэй мэдээллүүдийг авъя гэх юм бол түрүүн багш нь хэлсэнтэй мөнх туяа агшийн шээс үсэх механизм 1 2 гээд 12 дугаар ангийн тэлээ хичээлийг бүр яг анхааралтай сонсох юм бол түүтгэнцэрт ингээд иргэн шимтгэлт чинь явж байгаа юм шүү дээ. Гинглийн хугацаа чинь ийм учраас усны иргэн шимтгэлтийг явуулчихж байгаа юм байна. Холын тахир сүүнцэр чинь ийм бүтцийн онцлогтой юм байна те. Цөлөөлөх цороо дээр ерөөдөө шээс өтөрөөд ингээд эцсийн шээс маань гарч байгаа юм байна. Энэ бүх мэдээлгээ цэгцтэй, ойлгомжтой гээд бүр маш ойлгомжтой толгоондоо таад ингээд шингээгээд авах боломжтой. Тийм болохоор энэ тэлээ хичээлийг заавал үзээрэй. За нэгтгэсэн байдлаар харуулсан юм юу гэдэг те 10 дугаар ангийн зураг гэдэг тэрийгээ сайхан эргүүлж хараарай. За 20-ын зөв хариулт C 2 нь холцлог давхраа, 3 нь тархилаг давхраа, тэгээд 7 нь шээс дамжуулах цорог байлаа. За анхаарал хандуулсанд баярлалаа. Өөр хэдэн оны хэддүгээр тестийг асуумаар байна. Ямар биологийн хичээлийн ямар сэдвийг тайлбарлуулмаар байна. Тэрийгээ комент хэсэгт үлдээгээрэй. Баяртай бүгдэнд амжилт.